За сайн бацхан уу. Тэгээ баяр маа гэдэг. Би жүжигчин мэрэгчлээ. Жүжигчин кино зохиолч, найруулагч мэрэгчлээ. Тийм юм байна. Манай киноны зохиолыг одоо манай аав цагийн хөслөтер гэдэг найруулагч маань зохиолоо бичиж өөрөө найруулсан байгаа. Тэгээд ерөнхийдөө киноны ерөнхий хэлэх гэсэн санаа нь болохоор нийгэмд одоо тулгараад байгаа янз бүрийн асуудлууд байдаг. Гэхдээ энэ болохоор кинонд бас нэлээд сюрприз маягтай орж байгаа тийм үйл явдлууд байгаа. Тэгээд тэрийг бол яг киноны гол хэсгээсээ одоо тайлбарлан гарч ирдэг. Тийм болохоор ерөнхийдөө бүх одоо утга санаа ярьж өгөх хэрэгсгүй байна. Гэхдээ кинон дээрээсээ ирж үзээд утга санааныхаа бас хэлэх гэсэн санаагаа та бүхэн ойлгох байхаа гэж бодож байна. Утгагүй би сургал руугаа буцна. Гэхдээ чамтай цаг. Чи нарыг тэнд очиод хүссэн сургалд орж олно шүү дээ. Чи галаада үнэхээр тийм их хайртай. Хичээж харамсахгүй биз. Харамсахгүй. За яг тэгж одоо онцлоогүй бид нар бол ерөнхийдөө киногоо анх хийгээд зохиолоо бичээд ингэж явах та зохиолт одоо бичижсэн л болохоос биш тийм жүжигчэд ийм уран бүтээлчэд авна гэж бодоагүй. Тэнгүүт одоо манай дүү бол ерөнхийдөө театр урлагийн факультетэд жүжигчний ангиар одоо суралцж байгаа оюутан байгаа. За тэгээд ээж маань бол мэдээж өөрөө тоглосон. Тэгээд яг ээжийнхээ тоглосон дүрийн жүжигчнийг сонгох гэж бид нар бас нэлээ удаан зөвлөлт болсон. Тэгээд бид нар бүр киногоо эхлэхээс өмнгийн сэтгэл киноны одоо пробны зураг авалтыг бол нэлээ хийсэн. Тэгээд тэр дундаас жүжигчтэй сонгож хоорондоо ярилцаж бас нэлээ уудсан. Инжин сэтгэл дээр ч гэсэн ээж маань яг гол дүрд тоолох тоглохгүй дээр бас нэлээ удаан ярилцж агаад тэгээд сүүлд нь тэр тохирох одоо дамтлооныхаа ховдч тэр тий тохирох юм байна гэж бодоод тэгээд жүжигчтэй сонгосон байгаа. Тэгээд дүүгээ ч гэсэн яг энэ дүр дээр одоо бас орно гэдгийг бид нар сайн мэдээгүй байсан. Тэгээд ерөнхийдөө дараа нь яг ингээ харсан чинь ялтчгүй ийм состаа бүрдсэн байсан л да. Бас л нэг киноны сюрприз. Тийм гэхдээ энэ бол угсаа ойлгомжтой харагдчих байгаа. Тэгээд ээжтэйгээ ээж охин хоёрын дүрд тоглосон. Тэгээд энэ болохоор одоо ээж битэрийн тоглож байгаа нийтдээ бараг дөрөвт ээж охин хоёр болж тоглож байгаа мэтэл байгаа. Тэгээд их сонирхолтой л тийм өнцгөөс гарсан байгаа. Ээж битэр яг одоо ямар шиг харилцаатай ээж охин хоёр гэдэг нь бол яг кинон дээрээс ирж та бүхэн үзэх байх. Тэгээд их сонирхолтой өнцгийг гаргасан байгаа. Тэгээд манай одоо гэр бүлийн хувьд болохоор бид нэр урлагийн хүмүүс. Тэгтээ аа маань яг одоо ингээд киноны ард уран бүтээлдээ гарахаараа илүү одоо бусад жүжигчдэд тавьдаг шаардлагаас илүү их тавьдаг гэж хэлж байна. Тэгээд илүү хатуу болчдаг. Тэгээд яг зургийн талбай дээр яг аа охин хоёр биш яг найруулагч. Тэр нь ч надад илүү амар санагддаг хөөе. Тэгэхгүй тэгээд яг гэр бүлийн харилцаа ингээд орж ирэхлээр бусад уран бүтээлчдэд ч гэсэн нэг тийм таатай сэтгэл төрүүлэхгүй байх гэж би боддог. Фёдор Михайлович Достоевский. Анхудаа сонгогдөг жүжигэнд тоглож үзэж байгаа. Тэгээд маш их хөгжих боломжийг олгож байна. Тэгээд найруулагч продюсеруудаасаа бас энэ хамтарч тоглож байгаа уран бүтээлчдээсээ аягүй их зүйлийг сурж байгаа. Тэгээд тийм болохоор залуу уран бүтээлч хувьд бол энэ бол зөв хөгжих боломж л надад олцлоо л гэж харж байгаа. Тэрнээс биш яг одоо дүр бүтээх гэх мэтлэн тэр том зүйлүүдийг одоохондоо ярихаас жоохон имиж юм. Тэм учраас та бүхэн бас одоо ирж үзээд өөрсдийнхөө одоо оюун мэлмийн ухаанаараа дүгэн шүмжлэл хийх байхаа гэж бодож байгаа. Яа тэгэхээр одоо сонгодог бүтээл гэдэг бол маш одоо өргөн цар хүрээтэй тэм сэдв. Тэгээд энэ болохоор олон бүтэн 200 жилийн өмнө Достоевский гэдэг тэр ундаг одоо домок болсон тий одоо авгаа их цууд цохолчийн уран бүтээлийн одоо нэг дүрд нь тоглох аз энэ бол зүгээр уран бүтээлчд олдох хамгийн том аз завшаа. Тэгээ миний хувьд бас олдсон одоо мөрөөдж явсан мөрөөдлийн маань нэг. Тэгээд энийг бол маш хүндэтгэж бодож байгаа сүсгэлж бодож байгаа. Тэгээд яаж ийж хагаад ард нь зүгээр гарч одоо нэг гарах юмсан л гэдэг залбирал дотор байгаа. Мэдээж одоо уран бүтээлч хүн юм чинь тийм ингээд үргэлж дотор нь өөрийгөө хөгжүүлэх юмсан илүү одоо
дэвшинсэн тал талаас нь өөрийн нэг хэмсэн гэдэг хүсэл бол байнга явж идэг. Тэгээд миний хувьд бас тэр тал дээрээ илүү их одоо ажилтдаг, өөртөө илүү их ажилтдаг байх гэж боддог л доо. Бэлтгэл, байнгын бэлтгэлтэй байх хэрэгтэй, шаардлагатай байдаг. Тэгээд тайзны уран бүтээлд өөрийгөө сорино гэдэг бол тайзан дээр тоглох боломж олдвол тоглоох юмсан гэж боддог. Тайзан дээр гарах боломж гэдэг бол одоо уран бүтээлчийн хувьд илүү их хөгжиж, дэвшиж, илүү их өөрийгөө одоо сайжруулж, одоо фитнесийн одоо тэмц би одоо фитнес хэрэг хийдэг л дээ. Тэгвэл фитнесийн одоо тамирчнаар өөрийгөө төсөөлөх юм бол тэмцээнд орж байгаатай адилхан. Одоо тэмцээнээс тэмцээний хооронд тамирчин сайжраад явдаг. Төнгөт тайзны тогтолтоос тогтолтын хооронд нэг их сургалт өсөж байгаа юм шиг мэдрэмжийг авдаг гэх юм уу. Тэгээд уран бүтээлээс уран бүтээлийн хооронд бид нар ч гэсэн яг адилхан тэмцээнээс тэмцээний хооронд орж байгаа юм шиг тийм мэдрэмжийг авч явдаг. Тэгээд тийм болохоор энэ бол миний хувьд бас нэг тэмцээ. Тэгээд энэ том тэмцээний арга одоо амжилттай гарэл ямар ч лс нэг медаль зүгээд те одоо тэхгүй маа гэхэд нүүр улаалахгүйхан шиг те ингээд ард нь хах юмсан гэж бодож байгаа. Жүжигчний мэрэгдлийг би зүгээр тгийж бодтны урлагийн ер нь зөвхөн жүжигчин биш тайзан дээр гардаг урлагийн уран бүтээлчдик богинох нь бастай те тэгмүүд одоо балетийн урлагийн хаалт те 35 хүрээлэл зодог тайлдаг те одоо тэтгэртэй гардаг гэж ярьдаг шүү дээ те тамирчид гэсэн ялгаагүй. Тэгэхээр тодорхой цаг хугацаа байгаа бидний хувьд те ингээд урт үргэлжилдэггүй хуцаатай тодорхой цаг хугацаанд баригддаг мэрэгчл. Тэгэхээр миний хувьд бол одоо бас тодорхой хэмжээний цаг хугацаа ингээд үлдсэн. Тэгээ энэ хугацаанд амжиж одоо яг өөрийнхөө бодож байгаа сонгосон жүжигчин гэдэг мэрэгчлэр амжуулж илүү тэр тал руугаа карьера хөөж босгож тэр тал руугаа өөрийгөө хөгжүүлэх хэрэгтэй байна гэж харж байгаа. А тэрнээс цаашаага болоод эхлэхээр тэгээ сурсан мэдсэн туршлага дээр үндэслээд за одоо энэ дээр хүмүүст заах ч гэдэг ч юм уу те эсвэл одоо яг кино үйлдвэрлэх ажил дэлгэцийн урд нь гард байсан бол ард нь сууж ажил хийдэг болж хувирах байх гэж би бол харж байгаа. Тэгээд одоохондоо бол яг фокуслсан одоо анхаарлаа төвлөрүүлж байгаа байдал маллаа дэлгэцийн урдталт байдаг ажилла илүү сайн хийж илүү тэр тал дээрээ анхаарлаа төвлөрүүлж ажиллая гэж бодож байгаа. Нөлөөлнө. Ялангуяа Монголд бол бүр нөлөөлнө. Тийм одоо нөгөө тэгтээ ингэж одоо мэрэгжлийн хэллэгээр тэгж ярьдаг л та. Амплуа гэж ярьдаг. Тэнгүүт жүжигчин болгон өөр өөрт ингэсэн тус тусдаа янз янз амплоны жүжигчид байдаг тийм. Амплуа гэдэг нь одоо төрөл тийм. Тэнгүүт одоо миний хувьд болохоор ийм хизээч би жүлета тоглох жүжигчин биш байхгүй тийм. Тэнгүүт анх одоо суйст ороход багш маань тэг зааж байсан. За жүлетагийн амплоны жүжигчид бол эднэр. А чи бол ийм төрлийн жүжигчин тийм. Одоо жишээ нь арай том биетэй жүжигчдийн одоо дөрүүдэд сонгогдно гэдэг ч юм те. Амплуа таараагүй бас ийм тохиолдлууд байдаг. Тэгэхээр яаж ч утсан үзэгчдийн нүд нь наалдахгүй байдаг те. Тэгэнгүүт миний одоо амплуаны жүжигчд бол бас тусдаа очираас миний тоглолтог дөрүүд тоглох одоо илүү фокуслах юмнууд маань өөр болоод явчихдаг те. Тэр тагтын жүжигчдтэйгээ илүү ойр байх гэдэг жишээний те. Мэдээж одоо өөрөөсөө ийм намхан залуутай хайр сэтгэлийн холбоо ингээд үүсгээд тоглол үзэгчдийн нүдэнд зөвшөөрөгдөхгүй байхгүй тийм болохоор ингээд яг ингээд ялгаанууд байдаг л да. Миний хувьд бол ер нь түүхэн кинонд тоглох юмсан гэдэг бодолтой. Тэгээд яг нөгөө нэг одоо найруулагч нар босод хүмүүсийн харж байгаа үнцгэн ч юм уу тий одоо ингээд харангуут арай жоохон нөгөө нэг юм Монгол төрх биш гэдэг ч юм те тиймэрхүү байдлаар л харж исэн байж магадгүй. Тэгэхдээ би өөрөө Монгол хүн учраас Монгол төрд Монгол хатны төрд тоглох юмсан түүхэн кино тоглох юмсан гэдэг тийм амбиц хүсэл бол байдаг. Тэгээд тэрнийг бол биелүүлэх юмсан гэж бодож зорж байгаа. Санаа асуулт ээ гэхгүй. За мэдээж одоо миний хувьд бол одоо ганц бие байгаа. Тэгээд та тэр талаарч би ерөнхийдөө нэг их хувийн амьдралын талаар нэг хахтар ингээд нэг дэлгэд ярих нэг тийм сонирхолтой биш. Тэг мэдээж 70 хүн юм чинь болцоонд явдаг. Болцоонд одоо явах тохиолдол байгаа. Тэгээд ерөнхийдөө одоогийн байдлаар болохоор ингээд яг одоо юу хэлдэм хамгийн их фокуслсан байгаа юм манай ажил байгаа. Тэгээд ажиллаараа илүү их амжилт гаргаж тэг илүү их юурын би гэхдээ тэгж нэг үг хүнээс сонсч ирсэн юм байна. Хүн өөрөө ингээд өөрийгөө хөгжүүлээ дахиад твшил гаргах тусам уйлцах хүмүүсийнх нь одоо байдал нь ч гэсэн өөрчлөгддөг гэж сонсч ирсэн байхгүй. Тэгэхээр одоо магадгүй ажилла хийгээл мөрөөр уртга хийгээ явж хахад яваандаа одоо учрах хэстэ хүмүүстэй учрах байх тий.
Тэрийг заавал хэлэх хэрэгтэй тий. Заавал хариулах хэрэгтэй. За яг хаа тэгээд ер нь мэдрэмжтэй л хүн гоё санагддаг шүү дээ. Тэгээд яг ингээд өмнө нь яг жоохон бахтай ингээд амар царай зүс хардаг юм өгтөд болгомд л нэг тийм нэг тайп гэж ярьдаг шүү дээ тий. Тайп нь илүү өнгөдөг, сонирхдаг. Одоо болохоор зүгээр арай юм мэдрэмжтэй хүн ер нь бүх зүйл дээр ч тийм гэж санагддаг шүү дээ. Зөвхөн ганцхан одоо хайр дурлал ч юм уу эрэгтэй эмэгтэй хүмүүсийн хосын харилцаан дээр биш тийм юу нэг ажлын талбар дээр одоо ингээд гэр бүлийн харилцаан дээр тийм одоо эцэг эхтэйгээ харилцдаг харилцаа найз нөхдөдтэй харилцах харилцаа энэ бүх зүйл дээр мэдрэмжтэй л юмд хандах мэдрэмжтэй гэдэг нь одоо гой сайхан байдлыг хэлж байгаа юм биш бусд хүн нөгөө харилцан ярьж байгаа хүнийг бас ойлгодог байх тийм а энэ хүн ийм үзэл бодолтой юм чинь нээрээ бас энэ хүний зөв чинь бол юмд уян хатан ханддаг тийм илүү тэгээд ер нь нэмхтэй хүн болгон аавшгийн хүнд туртай байдаг гэж тэр үнэ бол тэр яг үнэн гэж бодсон. Яагаад тэгж хэлээд байдсан бол гэд би гайхдаг байсан. Тэгээд одоо ингээд бодглоо. Нэмхтэй хүнхд болгоны анх удаага дурласан ер хүн аав нэдэг гэдэг үгэд гэж тэ. Тэнгүүт миний хувьд ч гэсэн ер нь ааваасаа илүү одоо тийм сайхан ер хүнийг ер нь бол амьдралд очирч байгаагүй гэж би хилж олно. Тэгээд ийм ууйн зөөлөн дүүл аавыгаа юу н харахад илүү оюунлаг хүн байхгүй манай аав. Илүү манай гэрээс одоо хамгийн их хөд гой гангийн зүйл нэг татагддаггүй. Тэгм толгойдоо л хим хийж авъя л гэж боддтой юм шиг л ч манай аавыг одоо юу н харж хат. Тэг тэр нь илүү их юм майнд одоо attractive болдог зүйл гэх юм уу те. Ингээд одоо илүү их оюун ухаанаараа л тэг юу ч хэлдэм дотоод гоо сайхан азов одоо энэ үг л зүг бах те дотоод гоо сайхны илүү хөгжүүлсэн хүн л юу хамгийн мэдрэмжтэй альваад юу хамгийн мэдрэмжтэй ханддаг юм л гэж бодсон шүү дээ 11 сарын 19-нд манай эртээгүй сар 2021 оны 11 сарын 19-нд манай эртээгүй сарны кино маань одоо бүх кино театруудаар нэлтээх гэж байгаа тэгээд бидний одоо бүтэн жил шаху хийсэн За ингээд тохиолтойгоо нийлхэд баг 2 жил явах хөдөлмөрсөн. Тэгээд тайд Кэмби ард маш олон уран бүтээлчтэй ажилласан. Тэгээд энэ уран бүтээлийн маань одоо нээлтийн өдөр байх болно. Тэгээд та бүхэн бас ингээд ирж үзээд одоо өөрсдийнхөө бас тэгдлэр хүлээж авч үзэх байхаа, шүүн тунгаах байхаа гэж бодож байна. Тэгээд за тэгээд 11 сарын 25-нд одоо бараг л одоо хүм болгон л Facebook оронгоо Twitter оронгоо гим зимийн тухай ярьж байна те. Тэнгүүд нэлээд сенсацтай уран бүтээл гарч ах шиг байна гэж бодож байгаа. Ялангуяа одоо Мягмар нарангийн Батболд найруулагч маань хоёр дахь пост драм жүжигээ хийж байгаа. Монголд анх удаага Фауст жүжиг тавигдчихсан бол одоо энэ удаад хоёр дахь жүжиг гим зим. Тэнгүүд Достоевский гэдэг зохиолч бол Монголд анх удаага Достоевскийг дэмждэг, уншдаг тийм маш их community байдаг юм лээ Монголд. Тэнгүүд одоо тэр хүмүүс маань ирж үзэх байх тийм ялангуяа орчин үеийг тавьдаг пост драм чиглэл бол маш сонирхолтой өнцгөөс харж одоо маш сонирхолтой байдлаар тавигдана. Тэгээд энийг бол та бүхэн бас үзэхтэй уран бүтээлүүдийн одоо онцлог уран бүтээлүүдийн нэг болж байгаа юм болов уу гэж би өөртөө харсан. Тэгээд бодохгүй та бүхэнтэй уулзъя.